Татлаа. За Галтраад мөн чи эвгүй л боллоо доо. За тэгэхдээ Мөнхбаатар ер нь унаж явсан юм бол гэж бодох шиг боллоо. Тэгэхдээ за ийм л осолтойд хаяж яваад сая аварга галтирлаа. Авирлаа. За л татчихлаа. Улсын начин Баярсайхан дөрөвт үлдэж Монгол улсын зан цолын болзол хангалаа. За мөн эвгүй барьц атгууллаа да. За энэ харин ёстой эвгүй байх юм. Улсын зан Мөнх-Эрдэнэ долоо давлаа. За хавирлаа. Хавирч тэнцвэр алдаж явахад нь сунгад татаад өвдөглүүлчих бололтой. За гутгалаа. Гутгуулсан хөлөөрөө үлдсэн хөлийн нар руу мултлаад өшиглөчихлөө аварга.